За, өнөөдөр хоёулаа яах гэж байгаа билээ, охин? Бараагаа авна. Бараагаа авчаад. За, гэртээ очиод бараагаа задлаад задлаад бичлэг хийгээд бичлэг хийгээд үзүүлэх болно. Та нартаа үзүүлэх болно. Тийм болохоор бичлэгээ дуустал нь үзээрэй. За, энэ ком нь болохоор 16 мянган төгрөгөөр ирж байгаа. За, ойролцоогоор Монголд бол 20-оос 30 мянгаар зарагддаг. За, энэ болохоор 4500-аар ирж байгаа. Цагаан сарын үеэр зүүх боломжтой обруш. За, энэ Zara-гийн super sale-ээр ирсэн 22 500 төгрөг болсон буюу 70% sale-ээр ирсэн байгаа шүү. Энэ бас адилхан 34 мянган төгрөг болсон. Бас Zara sale-ээр ирсэн. За, энэ их хөөрхөн бүү зааз энийг бас Zara-гийн sale-ээр авсан 35 мянга болсон. Зааз бол айгүй гоё материалтай. Яг ийм хантааз болохоор Улаанбаатарт айгүй үнэтэй зарагдчихсэн. 45-аас 55 мянгатай. Энэ бол 29 800-аар ирсэн. За, энэ хантааз дээлэн дээрээ барих ийм хөөрхөн цүнх бас байгаа. Энэ нь 13 мянгаар ирсэн. За, энэ болохоор саний цүнхтэй бас яг адилхан үнэтэй 13 мянган төгрөгөөр ирсэн. Угааж арчаад хэлбэрийн ийм хөөрхөн цүнх байна. За, дараа нь ийм гоё нөгөө чулуутай дэр байгаа. Дотроо ийм нөгөө цайтай. За, энэ дэр болохоор бас цагаан сараар хүмүүст бэлэглэхэд маш гоё, бас одоо дотны хүндээ бэлэглэхэд гоё дэр байсан шүү. За, энэ болохоор энэ цүнх маань болохоор хямдраад 28 мянга болцсон байсан. Хоёр өргөвчтэй цүнх байгаа. За, гуаша маань хямдраад ингээд энэ гуашанууд маань 5000 төгрөг болцсон байсан. За, энэ эмэг бөгжний сав айгүй гоё, яг би өөрөө хэрэглэдэг. За, энэ ингэж эмэг бөгжний сав болохоор 9900 төгрөг. За, энэ цүнхнүүд болохоор бүгдээрээ ийм хөөрхөн баврушин зүүлттэйгээ. За, тэгээ энэ цүнх маань урдаас 6000 төгрөгөөр ирж байгаа. За, мэдээж захиалга авдаг үнэ нь бол бас өөр байдаг. За, энэ цүнх болвол яг хамгийн сүүлд автнаа энэ авчираад одоо цагаан сараар хүмүүст бэлэглээд ер нь дууссан. За, энэ цүнх бол урдаас 15 000 төгрөгөөр ирсэн байгаа. За, бүх талаас ингээ гоё онгойдог, фитнес митнес үзэхэд бас их зүгээр чанартай байсан. За, энэ цүнх бол 35 мянган төгрөгнөөс хямдраад 22 мянган төгрөг болцсон байсан. За, дээлэн дээр үүрэхэд энгийн үед үүрэхэд айгүй хөөрхөн тийм нимгэн. За, энэ дээд тал нь яг ийм элэгэн байсан. За, тэгээд тэр цаана харагдаж байгаа тэр машины ийм жижигхэн хөөрхөн хувилбарууд ирэн. За, ийм хөөрхөн утасны кейснүүд болохоор бүгдээрээ ирдэг. А 5-аас эхлээ 15 мянган төгрөг хүртэл ирнэ. За, ийм гуравтаа сет бас ирж байсан. За, энэ миний өөрөө хэрэглэдэг үсний нөгөө инфра улаан туяатай үсний ийм гоё массажны цам байна. За, ингээд охинтойгоо бас бид хоёр ийм ижилхэн ийм цам авсан. За, тэгээ бичлэгийг минь дуустал үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийнхаа гоё гоё бараануудаар дахиж уулзцгаая.